Hachini, Ave Maria. Хөгжмийг найруулсан Инхма, Монгол Улсын консерваторийн хүүхдийн найрлалтуу, хормейстер Төгөлдөр Хуурч багш баярмаа. Гоцол дуучин, Монгол Улсын консерваторийн цоогөл хөгжмийн нэгдлийн багш Саран Чинг. Joy Saishi, merry-go-round life.
Шарав, Манан, хөгжмөг найруулсан бүрмсүх бум зайр. Thank you.
Баярлалаа. Одоо таа бүхэндээ маш онцлогтой нэгэн гайхамшигт уран бүтээлийг төлөвлөх гэж байна. Монгол Улсын консерваторийн 2019 оны төгсөөгч Москвагийн Чайковскийн нэрэмжит консерваторийн хөгжмийн зохиомжийн 3 дугаар дамжааны оюутан Бум Дарийн бүтээл. За Бум Дар маань тунгалаг багштай зориулан Монголын анхны 6 төгөлдөр хуурын бүтээлийг бүтээсэн та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Thank you.
Chris Martin, Yellow Rock. Жансан Оров, Мандуха Цэцэн Хатан киноны Сэцэн Мандуха хөгжмийг найруулсан Бумдар. Thank you.
баярлалаа. Иргэнүүдэд томлог өгшэй маань бяцхан шавнарын төлөөлөл болох иргэнүүд нэр маань The Adams Family киноны өгчмийг тавлан санардууллаа. Love Inak Galop Шарау цагаан малгайт сэрүүн намар рок балетийн хөгжмийн хэсгээс
Баярлаа. Рахманинов. Баркаролла. Төгөлдөр уурч, эгч дүүс. Монгол улсын консерваторийн сонгодог хөгжмийн мэрэгжлийн сургуулийн мэрэгжлийн төгөлдөр уурын багш, хүндэт профессор, Монгол улсын гавьяад багш, Тунгалаг, Монгол улсын соёлын дэргүүний ажилтан Бурма. Thank you.
Баяр хүргэе. Иргэн мөндөд эгчтүүс төгөлр уучлаа. Монгол улсын гавьяад багш, тунгалаг багш маань мэрэгжлийн төгөлр уурын багшаар 43 жил ажиллаж байна. За дүү Бурмаа багш маань мэрэгжлийн төгөлр уурын багшаар 34 жил ажиллаж байгаа ийм гайхамшигтай хүмүүс маань байна. Баяр хүргэе. Равел Балеро.
Game of Thrones киноны хөгжим найруулсан Бумдар. Баяр хүргэе. Өнөөдрийн энэ хөө гайхамшигт пиано ансамбл 3 тоглолт маань өндөрлөх төгөж байна. Свиридов цагүй урагша найруулсан Бумдар.
Баярлалаа. Сонгодог урлаг тэр дамаа хөгжмийн хаан гэгдэг төгдөр хорын чуулгын тоглолтыг зорин ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Баярлалаа. Тоглолтуудын онцлогуудыг бол та бүхэн маань надаар хэлэлцүүлж мэдчихэе байхаа. Тэгээд эрхэм Монгол улсын гавья төгш тунглаг багшийн маань за гурван үеийн шавнар за мөн тэдгэрийн гэр бүлийн мэрэгжлийн төгөлдөр хуурчнаар оролцноороо бас маш онцлогтой ийм сайхан тоглолт боллоо гэж хэлэхэд зүйтэй баха. Дахин дахин баяр хүргэе. За баярлалаа. Харин одоо Монгол Улсын консерваторийн захирал Шарав Цэрэн за мөн Эрдэмсэг ноён Баатар Цогт та бүхэндээ энэхүү микрофоныг шилжүүлье. Өнөөдөр Монголын төгөлдөр хуурийн амжилт гэж би хэлмээр байна. Маш чухал хамгийн сайхан өдөр болж байна. Бидний хайртай хүндтэй багш
тунгаа багш маань, мөн урмаа багш, манай бүх одоо багш нар, тунгаа багшийн маань шавнар өнөөдөр анх удаа Монголд 6 төгөлдөр хуур дээр Монгол Улсын консерваторийн зохиурийн чуулга, морин хуурийн чуулга, манай консерваторийн одоо тунгаа багшийн маань шав, баярмаа багшийн маань өдөрдөг хүүхдийн хоор гэд манай консерваторийн хамт олноо өдөрт нь ингэж сайхан зохион байгуулж анх удаа бидэнд ийм гайхалтай зохиолыг тоглолтыг төлөөсөнд багштай юуны өмнө халуун талархал илэрхийлмээр байна. Тэгээ та бүхэн өнөөдрийг сонирхолтой цайхан урын сан сонслоо гэж би бодож байна. Киевийн консерватор төгсч ирээд ирснээс хойш 43 жилийн турш өөрийнхөө төрлөх сургуульд мэрэгжлийн төгөлдөр хоорын хичээл зааж байгаа. Манай тэргүүлэх уран бүтээл тэргүүн зэргийн хөгжимчдээ нэг тун профессор Тунгалаг багшийн санаачилсан өнөөдрийн энэ төгөлдөр хоорын чуулга гэж энэ тоглолт бол үнэхээр сэтгэлд нээцтэй гэрлэгээ тасарсан эрчтэй хүчтэй тоглолт байлаа. Энэ бол Монголын уран сайхны соёлд гарч байгаа цоо шинэ үзэгдэл. За энэ манай улсын хөгжмийн соёлын төв уран сайхны сургалтын гал голомт Монгол улсын брэнд сургууль хөгжим мүжгийн дунд сургууль Эдгүйгийн консерваторт мэрэгжлийн төгөлдөр хуурын сургалт эхлснээс хойш 55 жил болсон байна. Энэ хугацаанд уур чадварын өндөр төвшөнд төрсөн цаа харгын аргын төгс эрдэм цаа харгад төгс эрдэмжсэн профессор багш нарын баг бүрдэлтэнд тогтож өөрсдийн өөрийн гэсэн академизм буюу сургалтын уламжлалыг боловсгосон дэг сургалтыг бий болгосон ийм гавьяатнууд өнөөдөр энэ тоглож байгаа Тунгалаг багшийн үе үеийн шавнар бол Монгол улсын тэргүүлэх зэргийн манай урдтаа барьдаг уран бүтээлч гэдгийг хэлэхэд тэмдэглэн хэлэхэд таа тавайн. Монгол улсын гавьяат багш Даш Төрчийн Тунгалаг. Хоёр үргийн эрхэм тандаа эрүүл их хац жаргал энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүгдийг өсөнгөрөөё. Маш их баярлалаа. Та бүхэнд эрүүл их хамгийн сайн сайхан бүгдийг өсөнгөрөөё.